Юу яриа, ямар гоё болсон. Ямар гоё юм бэ? Мөнгөтэй болсон юм уу? Үгүй ээ, бензин гүрэв дээр лээс авна гэж биччихгүй. Арай чи миний дуртай S классыг харсан юм уу? Харин тий, сонирхож үзсэн юм а. Тэр үнэтэй юм билээ. За тэр яах вэ? Миний хайр чи одоо жил болгон л 2 сарын 14-нд хайраагаа баярлуулдаг болохоор энэ жил чамайг баярлуулдаг юм уу гэж бодоод энэ гоё бугуйван халиунд хүрч ирээд Touch in Love гэдэг харин орчуулсан чинь умбалдан жаргая гэдэг ивентэд хайж хайж байгаа чамайг авчирлаа штэ хайраа. Одоо энд чи удахгүй амьд хөгжмийн хамтлаг гээд логоос хамтлаг хүрч ирээд touch heart хийх юм билээ. Тэгснээ UB Comedy-гийн бас хэдэн залуус хүрч ирээд жокер гэсэн. Алж байгаа штэ хайраа. Йоо, миний хайр чи англиар ямар мундаг ярьд юм бэ? Cool сонсогдож штэ. За харин угаасаа л cool байдаг үстэй. Өнөр хайр одоо өсөж байгаа үстэй. Карбонара идэх үү? Карбонара аймар гоё шүү. Чи идэж үзээгүй үстэй. Зөгчөө миний авчи. Гоё халаа тий хайраа. Үгүй би чи стори хийгээд л та. За бас хайраа. Сайн. Эдний угаас тагсандаа энэ wine, тэг коктейл, десерт, стейк тэгээд энэ амьд хөгжмийн хамтлаг гэдэг чинь бүгд багтсан байна. Сайн. Тийм үү? За. Харин тэр гардаа. Баярлалаа. Хайраа, энэ харлаа. Чи зээлээр авсан уу? Чи юу л амарцсан? Банкны 1 сая. За, банкны 1 сая. Энэний өдрийн 60 мянга. Ломбард уу? Тийм. 60 мянга. Харин Ямар тийм ээ. үнэтэй юм бэ? За яг тий. Хоёлаа хоол идэхгүй амьд. Хоол нь үнэхээр тасархай байлаа. Хайраа, одоо эртхэн хөдлөх удаан байгаад юм бол өшөө илүү мөнгө хэрэгтэй юм шүү дээ. Хайраа юу яах вэ? Ийм гоё өдөр доошо буугаад караоке ороод дээшээ гараад буудалд хоноод явна л даа. За нэг санаа байна. Хоёлаа тэр дээр нуцаад байвал ломбардчаад байхгүй. Надад харин бүр гоё санаа. А ямар? Хоёлаа мөнгөгүй байгаа юм чинь мөнгөтэй хоёр хос найзыгаа аваад ирье. Тэгээд тооцоогод төлөөлье гэж. Gotta catch another fight. Yeah. The apple bottom make 'em wanna bite. Yeah. I just wanna have a good night.